2022 оноос лилчилж сурвалжилж эхэлсэн эмээлтийн бодистой махны асуудал энэ 2025 онд ч үргэлжлэлээ. Мэдээ мэдээллийн нэгэн цэгийн сайт өнгөрөгч 2022 оноос эхлэн Сонгоны харган дүүргийн 32 дугаар хороо эмээлт орчмоос мах бэлтгэлтэй холбоотой онц ноцтой мэдээллүүдийг шууд дамжуулалтаар хүргэсээр ирсэн. 2022 оноос эхэлсэн монголчуудын хүнсний аюулгүй байдалтай шууд холбоотой уг асуудал энэ онд ч мөн өрнөж 2025 онд бид дараах сурвалжлагыг шууд дамжуулалтаар хүргэж төрийн байгууллагууд үргэлжлүүлэн ажиллаж тухайн зөрчил илэрсэн байгууллагад хуулийн дагуу хариуцлага тооцсон ажилласан юм. Гаргаагүй байна. Танай хүүхдийн царайг ерөөсөө гаргаагүй байна. Чи яа? Яагаад байгаа юм бэ? Хүү яагаад байгаа юм бэ? Хүү яагаад байгаа юм? Яа гарахгүй. Үгүй. Хүү яагаад байгаа? Чи ямар хөвчтэй юм бэ? Зүгээр аа чи. Хүү чи тавиач яагаад байгаа юм бэ? Гаргаагүй. Чи байгаа юм бэ? Хүү үгүй. Танай хүү шээ яагаад байгаа юм бэ? Яагаад байгаа юм бэ чи? Ингэсэн жах юм. Сэтгүүлч. Хүч нам мэ. Аваагүй байна хөө чи нам. Хөө чи намайг майжээд ээ. Хүү ээ чи яагаад байгаа юм бэ? Наа чи хүзээ майжээд штий. Хүү ээ. Зүгээр аа чи хүү. Үгүй. За арай арай. Танах үйл ажиллагаа явуулах зөвшөөрлгүй. Танах үйл ажиллагаа явуулах зөвшөөрлгүй. Үйл ажиллагаа явуулах зөвшөөрлгүй. Танах мах хадгалж байгаа. Үгүй, үгүй. Үгүй. Танах цагдаагийн үйл ажиллагааг саад учруулж байна. Чи яагаад хүн майжж байгаа? Чи яагаад хүн майжж байгаа? Хүүхдээ хадгаа чи яагаад намайг майжж байгаа? Чи яагаад намайг майжж байгаа? Чи миний хүзээ амыг майж ачлаа шүү дээ. Яаж байгаа? Хүү чи энэ майж ачлаа. Чи жирэмсэн юм байж жоохон намтаа бай. Намтаа бай. Би чам зүг гар хүрээгүй байна. Би чамд гар хүрээгүй байна. Тогоо холбоод өгчөөч. Тог холбох боломж байхгүй. Яасан? Наа мэдгүй цаанаас байхгүй. Эзэн нөө те. Alo. Нэлээд л та. За. Энэ хоёр тог таслаа гэж тахаа. Чи наата яг нааш тусаад байгаа юм бэ? Тог Би таслаа гэж. юм хийж байгаа хүн. За. Би тогны өөрсдөө орчих байгаа байхгүй. Аа? Юу хийж байгаа? Та юу хийж байгаа? Naza in uldur şimdi. Энэ одоо засвар янз. Энэ ямар эмнэлэг бол энэ засвар янз.